Мандал ресурсын дэргэдэх Мандал Талант Академи нь 2023 оноос үйл ажиллагаа явуулж буй мэргэжлийн сургалтын байгууллага бөгөөд баяжуулах үйлдвэрийн операторч, засварчин зэрэг мэргэжлээр мэргэшсэн чадварлаг хүний нөөцийг бэлтгэж чадваржуулж байна. Мөн хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн сургалтыг салбарын туршлагатай, ур чадвартай багш нар удирдан зохион байгуулж байна. Эрдэс чулууг боловсруулах төхөөрөмжийн ашиглалт мэргэжлийн хүрээнд доорх төрөлжүүлсэн чиглэл бүрээр 120 цагийн сургалтыг зохион байгуулж байна. Үүнд дутлуурын оператор, термийн оператор, шүүн шахахын оператор, десорбцийн оператор, урвалжийн оператор, нуруулдан устгалтын талбайн оператор. Тоног төхөөрөмжийн засварчин мэргэжлийн хүрээнд доорх төрөлжүүлсэн чиглэл бүрээр 120 цагийн сургалт. Суурин тоног төхөөрөмжийн засварчин, хүнд машин механизмын засварчин, ажил олгогч удирдах ажилтны сургалт, нийт ажилтны сургалт, эрсдэлтэй ажлын байрны сургалт буюу даралтад сав, шугам хоолойтой харьцах, ажилтны эрх олгох, сунгах сургалт. Өргөх, зөөх, тээвэрлэх механизмтай харьцаж ажиллах аюулгүй ажиллагаа. Химийн хортой аюултай бодистой харьцаж ажиллах аюулгүй ажиллагаа. Мэргэжлийн өндөр мэдлэг ур чадвартай багш нар хичээлийг удирдаж явуулна. Боловсруулалтын жишиг тоног төхөөрөмж бүхий лабораторид дадлага хийнэ. Эзэмшсэн мэргэжлийн дагуу ажлын байрандаа практик дадлага хийнэ. Чадамжийн гэрчилгээ, мэргэжлийн эрхийг үнэмлэх олгоно. Утасны дугаар 77 73 33 55. Имэйл хаяг academ@mandalresource.mn.